Улсын авто тээврийн Европын хилцээрт нэгдэн орох энэ гэрээг батлах заяа. Энэ гэрээг батлах заяа зорилго нь үндсэндээ Европын холбооны улсаас Монгол руу ирж байгаа ачаа бараа тээврийг одоо хурдан шуурхаа, саадгүй гүйцэтгэх, үнгээрээ дамжаад өнөөдөр Монгол улсад одоо асуудал болоод байгаа хамгийн том тулгымцсан асуудал болоод байгаа үнийн өсөлтийг хязгаарлах, бараа таварын хангамжийг нэмэгдүүлэхэд энэ хилцээр одоо чухал ашиглах гэж үзэж бид нар батлах гэж байгаа. Ингээ батлаад явахаар үүнтэй холбоотойгоор зам тээврийн замын хөдөлгөөний аюулгүй байдлын хувьд өөрчлөлт орж байгаа. Энийг батлаад явахаар эцэст нь одоо манай хуулийг хэрэгжүүлэх явцдаа засгийн газар, зам тээврийн яам одоо холбогд халбан тушаалтнууд битгий нуглаа завхрал гаргаарай. Энэ батлагдсантай холбоотойгоор үндсэндээ бол автомашинууд GPS-тэй болно. Тэр GPS нь 40-өөс 400 долларын үнэтэй авч тавих ёстой болно. Өдөрт 18 цаг тээврийн хэрэгсэл жолооддаг байсан бол 9 цаг жолооч 2 дахин бага хугацаанд жолооддаг болно. Энэ аюулгүй байдлаас талаасаа зөв бах. А гэхдээ өнөөдөр бас энэ эдийн засгийн хямралд нэрвэгдээд байгаа ард иргэд аж ахуй нэгж байгуулгууд за ялангуяа одоо тээвэрчдийн маань ирэх ашигт битгий сөргөө нөлөөлөөсөө ашиг орлого битгий буураасаа амьдралаа авч явах гэдэг ажилтаа орлоготой байх гэж ядж байгаа эднэр дээр улсын хурл ийм хууль баталсан. Энэ хуулийг бид хэрэгжүүлж гин. Тийм болохоор чи 400 долларын GPS тавь. Чи өдөрт одоо юу гэдэг 400 км яв гэдэг байдлаар битээ дарамт шахалт гаргаараа. Одоо Улаанбаатараас Ховд руу нэг хоног хагас яваад ачаа бараага тээвэрлээд ордог байсан бол одоо юу гэдгийг хууль хэрэгжиж байгаа та 3 хоног явах хэвээр. Гэх юм бол үндсэндээ 3 дахин одоо 2 дахин үндсэндээ тээвэрлэлтийн хугацаа өгсөн 2 дахин тэр хэмжээгээр одоо ашиг орлого одоо олж байгаа ажил орлого нь буурна. Ийм байдлаар бас тийм жоохон завхрал гаргахгүй байх талд нь бас нуглаа гаргахгүй дотоодын тээвэрчтэй аж ахуй нэгж байгуул иргэдээ бас нэг дэмжсэн талд нь бас бодох тал дээр таавах бас нэлээд одоо бодож болгооч энэ асуудал хандах ёстой шүү. Журмаа батлахтаас энийг анхаараа гэдэг хэлээ. Яг ингэхгүй бол одоо болохгүй нуглаа гардаг. Урд одоо замын үд дээр тээврийн гацаа байсан бол өнөөдөр Ховдод гайлын гацаа болцсон. Замын үд дээр автомашин орохгүй түүнээс болоод хүнсний хангамж буурч бараа өтөгдөх нь үүсчихнэ гэдэг ярьдаг байсан. Баруун хилээр одоо Ховдын булганаар ачаавар ороод эхэлсэн чинь хятадууд нь оруулаад байдаг. Монгол төр гайлынхан байцаагч байхгүй гацаадаг болсон. Үндсэндээ урд нь хятад гацаадаг байсан бол одоо Ховдын булганд гайлын байцаагч нарын оронтой хүрлцэхгүй байна гэд байцаагч нар нь монголчууд нь ачаа бараа гацаадаг болсон. Бид нар бол аль болох ахиухан нүүрс бараа гаргах юмсан, аль болох ахиухан шиг бараа тавар оруулах юмсан өргөн хэрэглэн бараа бүтээгдэхүүн барилгын материал гэж үзээд байдаг. Бод төрийн бодлого энэ л чадлаар анхаарад байдаг. Гэтэл яг анхан шатны нэгж дээрээ нөгөө гацааг дахиад одоо монголчууд нь бий болгодог. Тээврийн гацааг бий болгодог, сэж өвшөөрл нэрээр бий болгодог. Ачаа бараа олох гэхээр одоо гайлын байцагч хүрэлцэхгүй нэгдэр бий болгодог. Иймэрхүү одоо асуудлууд гараад байна шүү. Тийм болохоор одоо энэ холбогд халбан тушаалтнууд яавал экспортоо нэмэгдүүлэх үү, яавал импортоо нэмэгдүүлэх үү гэдэг дээр төрийнхөө одоо засгийн газар маань бодлого чиглэлээ үүнд анхаарч ажилламаар байна. Яавал бараа бүтээгдэхүүнийг хямдруулах уу, бууруулах уу? Яавал бараа бүтээгдэхүүн хангамжийг нэмэгдүүлэх үү? Яавал төсвийн орлогоо нэмэгдүүлэх үү? Яавал энэ ард иргэдэд аж ахуй нэгж байгуулах дэмжих үү? Яаж ажилт орлоготой байлгах уу? Энэ үнийн өсөлтийн нэрвэгдлийг яаж бууруулах уу гэдэг чиглэлд нэг жоохон сэтгэл гаргаад ажилтдаг болон баймаар байна. А тийхгүй улсын хурл ийм хууль баталсан, хууль хэрэгжүүлэхдээ бид хэрэгжүүлнэ гэд яавал гацаа тгээ өсөх хүнд суртал гаргах уу, хүнд суртлаараа дамжуулж одоо авилгал шан харамж авах уу гэж одоо боддог энэ сэтгэлгээ хандлага өөрчлөлмөр байна. Энэ тал дээр таа бүхэн бас анхаарч ажиллах ёстой шүү. Энэ хуулийг дагаад ямар нэгэн одоо нуглаа завхрал гарах ёсгүй шүү гэдгийг бэ. Энд бас протокол зориу тэмдэглэж хэлье. За. Тэгэхээр хариулах уу? 88 Сандаг Доржин Батуул төрийн нэр хэмжээ нарах. За, бием цэцгшөөний асуултанд хариулъя. За, юуны өмнө бас нэг ганц нэг залруулах хэмээр байгаа. Энэ хилцээрт нэгдэн орсноор бид нэр машин болгонд юм тоног төхөөрөмж тавих асуудал бол байхгүй. Өмнө нь ч гэсэн бид нар хилжээсэн энэ 2007 2010 оноос хойш ялангуяа Европт үйлдвэрлэгдсэн ачааны машинууд ийм тоног төхөөрөмжтэй байгаа. Энийг бид нар зүгээр л ажилд оруулах юм. Аа энэ системд холбох юм. Аа ийм машин төхөөрөмж байхгүй ялангуяа энэ хятад үйлдвэрлэгдсэн машинууд байж байгаа. Ийм машинуудд л энэ төхөөрөмжийг тавих асуудал байгаа. За нэгдэх асуудал нь бол нэгэнт бид нар энэ хилцээрт нэгдээд орсон бол одоо энэ олон улсын тавьж байгаа шаардлагыг тавигдна.
А хэдийгээр нэг жолоочийг өдөрт 8 цаг явдаг болно гэд тээвэр саатах юм биш. Энэ ээлжийн жолоочтой болоод нэг жолоочийн ажиллах амрах цагийн зохицуулт байгаа боловч хоёулаа нийлээд явах дээр өшөө олон километр зам явах боломжтой. Олон улсад бол ийм шаардлага тавьж байгаа. За нөгөө талдаа энэ төхөөрөмжгүйгээс болоод манайхан тээвэр хийж чадахгүй байгаа Европ руу, Орос руу хил гараал торгуулж байгаа. А энэ гадны орны торгууль өндөр. А сая бид нар ярьж ян асуугаад ямар хэмжээнд торгуулж байна гэхэд Монгол мөнгөөр тооцоход 6-аас 9 сая төгрөгөөр торгуулж байгаа. За бид энэ аюулгүй байдлыг хангах үүднээс дотоодынхон ачаа тээврийн үйлчлэгэнд энийг бас нэвтрүүлэхээр оруулж байгаа. Тэгтээ мэдээж олон улсад тавигдж байгаа зохицуултаас зарим нэг нь бид нар дотоодтоо арай зөөлрүүлсэн байдлаар орж мөрдөх юм байнамаа. За ингэснээрээ бид нар энэ жолоочныг аюулгүй байдлыг хангах асуудал, зам тээврийн ослоос урьдсан сэргийлэх асуудал хамгийн түрүүнд тавигдж байгаа. Өнөөдөр Монгол улсад зам тээврийн ослоор жилдээ 500 гаруй хүн насварч 1000 гаруй хүн гэмтэж байгаа. 24.5 орчим тэрбум төгрөгийн эд материалын хохирол учирж байгаа. Энэ бүгдээс хамгаалах ажил явагдах юм а. Түүнээс зөвхөн машин дээр тавьж байгаа тэр төхөөрөмжийн үнээр битээ одоо бодорой гэдэг ийм одоо тайлбарыг хэлэх байна. За зочдолцоолье. Улсын хурлын гишүүн Содномын чин зөрг дулам доржийн тогтсрын Гочоогийн Гомболт нарын урилгаар Өвөрхангай аймгийн Хужирт сумын 10 жилийн сургуулийг 1982 оны төгсөгчд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За эрхэм хүндэт 82 оны төгсөгчд та бүхэнд одоо элгэн нутаг төрлөх сургууль зөв чигийг заасан чин зөрг гишүүний ангийн төгсөлтийн та бүхэнд одоо чин зөрг гишүүн болон багш нар ангийнхаа эргэн дурсаж, эргэн уулзаж, эргэн дурсахын уулзалт хийж байгаа та бүхэнд цаашдынх нь дурсамж дөрөө өдрийг өнгөрөөж цаашдынх нь ажил амьдрал сайн сайхан байхныг хүсэн ёо. За одоо төмөр тогоогийн их төвшин гүшүү асуулт асууна. За баярлаа. За олон улсын энэ хилцээрт орохыг бол дэмжиж байна. Тэгээд манайх ч одоо Европын олон улстай хамтарч ажилтгийм байна. За Азийн